За, одоо хоёр гарч ирж байгаа юм байна. Hand off дээрээс Тин бөмбөгийг авсан. Зүүндээ нэг засаад гурваас явуулсан да. Тин Чүнхон шийдэлт амжилттай авсаар Omni Erdenet Miners нэг оноо тэргүүлэг голд орсон. Тин дөгөөд эсрэг багийн бүс рүү ороод ирсэн. Тин орж ирээд дахиад явуулсан. Хоёр дараалсан шийдэлт буусан үзэгчтэй. Сэлэн бодос огт маш том хохирлыг амсуулчлаа. За, цаашаа дагуулж гисэн дамжуул тин дээр ирсэн Скраби эсрэг зүүндээ ямар гоё тогтсон бэ? Тин Чүнхон. За, өстө хоёр хамгаалагчийг За, энэ тэр хамгаалтан дээр алдаа гарсан юм байна. За, тэгээ Мактелсийн дамжуулж гоё байсан. Тин ямар гоё хүлээцтэй, ямар гоё тоглолтыг үзүүлж байна. Дүлгөөн скраб хоёр. За, Тин Чүнхон тэгээд энэ тоглолтод 20 дахь оноогоо авлаа. 20 онооны босгох дүрсэн эхний тоглогч.